Бүх талаараа төгс байсан. Хайртай нөхөр маань нас орчихсон. Цогцыг олж чадаагүй чи гэрээсэлээс нь харвал амиа хорлосон юм шиг байна. Нөхрийн маань тэмдэглэл байхгүй болохоор эсрэгээр нь өөрийнхөө дурсамжийг ухаж нөхрөө хайхаар шийдсэн. Алга болсон нөхөр. Шаналмаар эргэлзмээр хэцүү байсан. Уг нь бол болохгүй л дээ. Гэхдээ хамт явах. Нөхөр чинь бүх зүйлээ цэгцлэхээр шийдсэн бол харин ч яг анхны үе рүүгээ буцахыг хүсэхгүй юу? Нөхөр чинь муу юм шиг байна гинэ. Тийм үү? Тэгвэл болоо. Таны санаж байгаа бүх зүйл Өнөөдөр миний хувьд маш чухал өдөр байна. Бодит үнэн биш байж болно. Тавтай морил хүрээд ирсэн үү? Гинт өөр хүн шиг харагдаж байна. Юундч бүү идэг. Өнөөдөр онцгой өдөр болох.